Хэвлээсээ хуваалцах бие даасан хүн чанартай. Нулимсдаа шүд султан нөхөн зэш нэр хүндтэй. Ах нар андууд дүү нар минь өмчрөх хүсэн доошоо бүгдээрээ нэгэн дуугаар дуулцгаая. Яа, Югэж доош минь хөөш хүү чинь байна. Новш минь хөөш нөгөө эрэггүй чинь байна. Нэргүй чинь байна. Хэсэг нөхөд байна. Амаа нээсэн хуучин хорол нэгэн хүүхэд байна. Би юугэж 222 км-ийн цаана 25 настай чинь гэхээр яг нийгмийн шaan. Зүтгэсэн болохоор зөвхөн тэрхүү үнэнийг л шаан. Дархуун байхаар далдаасан гүлэг хөлөн бицлаа. Гэрт биш гудамжинд өсч хэсгийн биш архин дуртай энэ гутам шиг биш. Палас биш өссөн нийгэм бэгийн орц миний тайз. Харсаар байтал хармаа сүйдэх хогийн хорчин миний найз. Пизда гэдэг үгийн бодохгүй анаас гарч идэх. Найз тусах хамаагүй харин тэнхүү дөө харж идэх. Энэ бүхнийг эцэг нь хүртэл тэвчээд ирсэн болохоор миний хүмүүсийн талаар нэг мөн новш ярихаар гол хороо. Бүгдээс асан үнэнийг л хэлнэ. Хүнээр босдгийг л хэлнэ. Өрхөн дошийг л хэлнэ. Хүүхэд утга мэсийг яаж тэсгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил хуучин хорооллын бүгдээс асан үнэнийг л хэлнэ. Хүнээр босдгийг л хэлнэ. Өрхөн дошийг л хэлнэ. Хүүхэд утга мэсийг яаж тэсгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил. Цогон ээж гисэн жойн орон зургаан заараж хожилсон хаалга түг түгэн саялаан заарав хинбэ хэн нэгэн хаалга андуурч хэсэг хугацааны дараа нөгөө л ганцаардал бай. Хэдэн жил бадарчин байв гудамжинд хүний гудамжинд доош орно гэдэг бол гутам шиг. Учир нь би бол хуучин хорооллын босооч. Шүлсээ үсрэхээс өөрийг чадахгүй тураал баригдсан мөн мал. Амьсгалаг агаар нь гүндлээ новш пизда гэж орж ирэхээс өмнө хаалга тогш пизда минь. Иймэрхүү байж болох яг л хуучин хороол зангаар эс бүгээс тэрхүү дахин орохгүй байхыг анхаар. Энэ бол дис биш, энэ бол бизнес биш. Хүснээрээ байгаад өөрлөж чадах зүйлээ хийснээс биш. 222 км-ийн цаана хуучин хороол төссөн нэг хинжаал чинийгээр яг нийгмийн шар байна. Хуучин хорооллын хүүхдээс асан үнэнийг л хэлнэ. Хүнээр босдгийг л хэлнэ. Өрхөн дошийг л хэлнэ. Хүүхэд сэхийг утга мэсийг яаж тэсгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил. Хуучин хорооллын хүүхдээс асан үнэнийг л хэлнэ. Хүнээр босдгийг л хэлнэ. Өрхөн дошийг л хэлнэ. Хүүхэд сэхийг утга мэсийг яаж тэсгийг жаргал нисгийг энэ үгсийг үнэн худлыг бод дисгийг энэ жил. Сэтгэлээсээ чинийхээ тухай дуулын нэргүй минь чиний хийж бүтээсэн зүйл тэртээ тэргүй бай. Хар багын хүүхэд насны хүсэл мөрөөдөл минь хамт явсан та нарыгаа дуулж өнөөдөр өөрийгөө чөлөөлж бай. Нэргүй нөхөд оргил оёд ука мөөги үнчээр уучсан найз охиндоо гэр холбогдсон найзууд мөнхийн юу чадах бүхнээ тэдэнд хийж харуулсан тийм үү найз минь. Амьдралыг ойлгосон тийм үү тэрхүү тайз минь. Дархны хүүхэд авсан хилийн дэнсэн дээр дачих хүн байсан бол ард нь гарах байсан те. Хөгжим байгаа цагт баги байгаа цагт хуучин хорооллын залуус байгаа цагт гэвч цаг хугацаа гэдгээ амьдрал яаруулж байна. Хүсэл мөрөөдлөө хаях хүн болсныг харуулж байна. Энэ сэтгэл зүрхнээс огших хөгжимдөө дуртай өсөн нурдаг доош хуучин хороололдоо хайртай. Насаас нам гасан гаруудаас сухтаагүй бид бас зөрөөгүй байх гэж ёстой үзээгүй талбанд даатгаж хүмүүжээгүй гангста энимо бидний говьдоо одоо ч гэжээгүй дунд ангиас эхэлсэн энэ зүйл бусдад түүч хамаагүй. Яг нь дуулж гэхээр хуучин би түүхийн мүзээгүй тэрдээ тэргүй дархан мэдэн носон хэзээ шун дуусаагүй. Тэнгис цогтой цоомо ганцаа батул дүрээ гэж ингээ бодоо рэп бидний голсон тийм үү бодсон тусамж байгаа жолдоо бодож яасан жалуу завсар та нар магна давтан архин тасар чаман хатан шараа тайлж татвар татан эцэг ихтэй нэг нь матан үүдийн байцаа хаалга татан үедээс илүү сэтгэлийн нөхцөлийн цээжинд бүх зүйл хэлбэр багтан. Таван давхар байдлууд орцтой гэрэлтэй чичүүртэй байж үзээгүй байрны ард надаас өндөр урсан урагсаа суулгаж гүйцээгүй уул руу гарлаа гэвэд дарлаа тагли шалаа дархнаа гарлаа хуучин шин хэдэ метр балиан толгой тэрээм тэгэхэд бидний хүмүүжүүлсэн доош хуучин хороолол хашаа байшин бишээ угсармал охтууд орчондоо ноолол үдний зэрэгтэй яваа минь шууд утгаараа бидэнд холбоотой үеийн ах нараа үнэлэхээс ардууд арагшаа бид бол захирагтай.